Happy TV. За Happy TV үзье да. Нар руу гэж байгаа шүү. Нару Нар TV. руу. Нара. Нару түү. Нар руу, нар руу. Нар руу түү. Нараа гэж тань байгаа шүү. руу. Нарлуу тийм. Нар руу түү. Шалом, Есүсийн амсал чуулганы итгэгч Пендрэ байна. Яа, таньж Итгэгч та бид нар төрсөн өдрөөр болон тэмдэглэл баяраар ямар нэгэн сорил ирдэг үү? Тэрийг итгэгч хүмүүс яаж давдгийг харцгаая. Сорил гэдэг. Өнөөдөр нараа пастрын төрсөн өдөр болж байдаг. Яг мэдээ дөө. За ерөөсө чуулганы хэд хэдэн хүмүүс рүү залгана. Окей, санаа орж ирлээ. Яа. Өө байна уу? Өө шалом байж. Шалом, шалом. За та нар юу вэ? Манай Манай найз нар орж ирж байна. Би танаас гэлс нэг юм асууч. За. Өнөөдөр нараа пастрын төрсөн өдөр байхгүй юу? Оо за. Ааха. Тэгээд нараа пастрын төрсөн өдөр юм чинь нэг химрэн сан тавиулчт юм уу гэж. Юу хиймээрсэн. Итгэж хүмүүс юм байдаг юм. Ээж бол өстой Би нэг пятно өдлөө. Төрсөн өдрийн албанаас ярьж байгаа маа. Манай албанаас харин хэд хэдэн одоо ийм юу байгаа юм санал авч байгаа байхгүй юу? Бааранд оруулах, харих авч өгөх, тэгээд нөгөө казино тоглох энэ төр гэсэн хэд хэдэн боломжууд байгаа юм. Танай танайх одоо тэр нар мандах гэдэг хүнд зориулж алийг сонгох юм бол гэж асуух гээд. Тэгээ энэ дугаарыг над руу явуулаад байгаа байхгүй юу? Юу ялыг сонгохгүй шүү. Тэр чинь тийм юм яа, өстой сонгохгүй ямар ч боломжгүй. Давч хэрэггүй байсан шүү. Монгол хүн биз дээ. Аа, монгол шүү, монгол шүү. Аа. Тэгээ бид нар харин одоо манай албанаас нэг хоёр хүн гандан руу явж байгаа юм. Одоо бас сайн сайхан гэсэл нөгөө ламаар ном уншуулахаар очиж явах байхгүй юу? Тэгээ ямар ном уншуулах уу гэж бас асуух гэсэн чинь энэ дугаарыг өгöd байгаа. Тэгэхээр энэ хүнээс л асуух юм байна гэж би ойлгоод байгаа байхгүй юу? Нар мандах пастор чи гандан манданд ном уншуулахаар ямар ч тийм төрлийн үг биш байхгүй. Бид нар чи нөгөө эзэн ганцхан бурхан байдаг. Тэгээд дээшээ бурхан цор ганц амиц тийм ариун бурханд итгэдэг. Тэр хүний сайн сайхны төлөө бид нар ном уншуулах гээд байна л да. Тэрийг нь уншуулчих яах вэ? Ямар ч хэрэггүй юм. Сайн биш үү манай энэ. За за шин тая баярлаа. Эссэн амжилт чуулганаас ярьж байна. Ингээ пранк байлаа. Шинэхүү эмээтэй залгах гад дугаар амдарсан байлаа. Та манай пранк гэдэгтөө тийм учраас та пастортай төрсөн өдрийн мэнд дамжуулав. За шууд бичлэг явуулах байна. За бичлэг бичлэг. Тэгээд төрсөн өдрийн мэнд хүргэе. Урт наслаарай, удаан жаргаарай гэж юу пастор. За баярлаа. Өдрийн сайхан өнгөрүүлээрэй. Бурхан явэг. Шин тул тэгээ сайн биш. Шууд манайхан бол Сайн мундаг байна. байна. Шалом, сарагч. Та ясан завгүй нөө зүвтэй нөө? Аа, хүн ирсэн хүнтэй юм яриад сууж юм бэ? Аа, за би газ танаас нэг юм асуух гээд. Аа, өнөөдөр нараа пастрын төрсөн өдөр юм байна л да. Тий. Тэгээд бид нар пастрыг нөө залуу насын дурсуулад аа энэ отгоо баска хоёр л тэгээд байна л да. Ном уншуулж игээд нэг хямрын сан тавиулж игээд. За за, пранк байлаа сарагч. За та пастртаа зориулж юу гэж хэлмээр байна? Таныг уурлах юм болоо гэж бүр эсрэгээр инээ гэдэг. За, пасторта нэр ийм гайхамшигтай пасторта байгаа да. Үнэхээр талархаж байна. Бурхан тайртай. Пасторта төрсөн өдрийн минь төргий. За, пастор маань эрүүл байгаа, дуус наслаад за өстой бид нартай бас тий. Олон жил дараа дараагийн үеийнхтэйгээ хамт байж сургаад удаан жилтэй болтугай гэж хүсэж өрөөж байна. Эрүүл мэндийг нь өрөөж байна. За, Үнэхээр талархаж явдаг шүү, хайртай шүү. Ийм пастор хончлуулаад ингээ явж байгаад талархлаа. Ой, шалом. Аа бурхан залдрыг өргөё. Үгүй нэг яриа байна хаа. Нөгөө насан туршидын холимог дулаа тулааны тэмцээн зохион байгуулах гэж байгаа юм байна л да. Тэрэнд харин би чуулганаас харин нараа пастрыг тантай оруулчихдаг юм лээ гэж бодоод байсан. Та Та юу гэж бодож байна? Алуулсан хэн алуулсан гэж? Аа, нараа пастор чинь залуудаа бас холимог тулаан байдгаа үзэж явсан юм байгаа юм гэдэг. Харин та тэгвэл бүр атаахтай зөвлөлтөд эргээд тавих юм уу? Ээ, тэр чинь тэмцээн юм чинь дээ. Зодоон биш тэмцээнээр харах хэрэгтэй байхгүй. За тэгвэл та ороход бэлэн юм уу? Би пастортай яг өөрөө ярьчих. Дараагийн prank өртөх хүн бол ганаа гэж байна. За гадаа их. Шалом ганаа гэж. Аа, ганаа гэж нэг юм асуух гад. Аа, орой нараа пастрын төрсөн өдрөөр бүгдээрээ караокед оруулж яаж байна? Харин тий аль болох хийж үзээгүй тийм дургүй юм байна. Та нэг ятгал үзчихсэн гэж. Ядаж ороод ганц намын онгор сэлхий дуулууч байгаа. Алекс prank үлдсэн байна. За пастортай зэрэг юу гэж хэлмээр байна? За, шалом. Орой 9 цагаас night club. Яа. Гэхдээ харин эрчүүдээр орё л доо. Би нараа пастрыг бас өрчсөн байна. Шүтчихсэн шүү дээ. Аа? Одоо тийм юм руу орж үзээгүй хүнийг аваад орно гэдэг чинь өөрөө гоё сонирхолтой байсан. Тийм үү? За, баярлалаа. Энэ prank байлаа. Бичлэг явж байгаа байлаа. Баярлалаа. За, шалом. За, пастортой дамжуулаад мэндчилгээ дамжуулж болно шүү. За. Амьдралын бүхэл хэцүү хүн зүйлээ одоо таны минь даавар зөвлөгөө таны хэцүү өгнө гэсэн. Тэгвэл зөв зүйл рүү чиглүүлж идэг учраас. Тэгвэл баярлалаа тэгээд эрүүл их ус удаан амьдрах болтугай гэж байна. Энийг надад За, баярлалаа. Бичлэг очих болно. Баярлалаа. Нар мандах. Оо, это бурута. Ингээд нар мандах пастортай Брамын театрын хөгжилтэй охтуудын өмнөөс төрсөн өдрийн халуун баяр хүргье. Аа, баярлалаа, баярлалаа. Ой, манайхан. Ой, ямар. Өстө нэрээ алах юм аа нэрээ. Ямар сан. Аа, айгуу өстө итгэлтэй Ай, тууштай. манай хэд бол мундаг байна. Халелуя. За, өстө нэрээ нэрээстэ үнэхээр айгуу гоё бүтээлч. Бүр айгуу хөгжилтэй тийм марзан төрсөн өдрийн мэндчилгээ байлаа. Өстө баахан инээлээ. Баярлалаа. Тэгээд манайхан пастрыгаа маш гоё өндөр үнэлдэм байна гэж бас харлаа. Тэгээ яг ингээ өрсөн чинь тэр night club руу явчих ч байсан юм билүү бас мэдэхгүй шүү дээ, тэ. Тэр зодоонд нь очиж оролцчих ч байсан юм билүү мэдэхгүй одоо. Намайг эс айгүй сайхан үнэлж байгаад баярлалаа. Йоо тэр караокед давка очичвол одоо өстө нүдний болоо болох байлаа шүү дээ би чинь тэгээд. За тэгээд манайхан пастрыгаа хизээч одоо тэр шөнийн клуб рүү хизээч тэр зодон Тулаан руу явахгүй гэдгийг тэгж ойлгож үнэлдгийг хараад баярлаа, баярлаа. Манай хэд сайн байна. Манай шинэ туяа маань бас ёстой шууд сайн мэдээ тарах гэж шүү дээ. Ёстой нэрээ. Тэр нар мандах гэдэг хүн чинь гэж байгаа. Тэгээ манай отхогийн ээж ёстой нэрээ бүр пятна үлдлээ шүү дээ. Итгэвч юм байж болд юм уу гэл. Ёстой нэрээ мундаг байна. Тэгээ эзэн алдар шиг цогоо маань бас. За тэгээ шонхоо маань. Шонхотойгоо нийлж байгаа нэг орч тийм билүү? Яад юм бол нэг ширтэл зодуулаад гарна л доо хоёлоо одоо ойлгомжтой тэр мэрэгжлийн хүмүүс чи. За. За баярлалаа Happy ма Баска маань бас нэрээ ёстой гоё пранктлаа нэрээ ёстой нэрээ. Ёстой гоё юм а. Төсөө өдөр нь болж байгаа хүмүүсийг ингэчмээр юм биш үү? А чи ёстой гоё юм байна. За тэгээд өөр чинь одоо хэн хинч байлаа. Гана маань байна, манай Сара маань байна. Тэгээ гана бас багигаар хэлүүлэх гээд байна бас. Сара маань шууд энийгээ явцсан шүү дээ. Тоглож гэн гэж яг мэдсэн л дээ. Бурхан ивэг. За тэгээд сүмийнхэндээ бүгдэнд нь хайртай шүү. Тэгээд пастор нь хичээж байна, хичээгч болно. Одоо ухрах зам ямар байх биш. Унсан ч босоод, уйлсан ч инээгээд тэгэл явна шүү дээ. Тэгээд чуулганы ах эгч дүүс нар минь та нарыгаа би Есүсийн ариун нэрээр өрөөж байна. Тэгээд та нарын минь дээр эзний хамгаалт байх болтугай. Батлан хамгаалт байх болтугай. Тэгээд хариуцлагатай сайн пастор байхыг хичээж л байна. Гэхдээ сул дорой болохоор ядарна, заримдаа гомдно, заримдаа бухимдна, заримдаа уурлана, заримдаа баярлана тэгэл. Гэхдээ би бол өөрийгөө аз жаргалтай өрөөгцөн пастор гэж боддог. Яагаад гэвэл манай сүмд та байгаа учраас заримдаа хүмүүс гомдоод явдаг, зарим нь голоод явдаг. Янз бүрийн шалтгаанаар л явдаг байх. Зарим нь гэм нүгэлд унаад тэгээд ичээд тэгээд цухтаад явдаг, айгаад явдаг тий. Бид нэр бүх сорилтыг даваад хамтдаа байвал эцсээ хүртэл твцэн аврагдах болно гэж эзэн хэлсэн. Бид хамтдаа байхдаа л бид нар хүчтэй байх болно. Эв нэгдэлтэй байх үед. Тэгээд би та нарыгаа бас уучлсан шиг, уучилдаг шиг та нар минь бас мөхөс пасторуудыгаа уучлаад, хайрлаад үнэхээр инрээд явдагт баярлалаа. Тэгээд пастор нь хичээнэ. Бурхан бидний эв нэгдлэр, сүнслэг эв нэгдлэр Бурхан алдаршуу болтугай. Бурханыг л алдаршуулцгаая. Есүсийн нэрээр. Амен.